санхүү эдийн засгийн сургуулийн бүх цагийн шилдэг сагсан бөмбөгчөд дасгалжуулагч, Монгол Улсын сагсан бөмбөгийн шүүгч Амөх, туслах дасгалжуулагч, санхүү эдийн засгийн сургуулийн шигш багийн менежер Инх Болт. Дэдлийн дөрвөн удаагийн аварга 2003 оны тэргүүн тоглогч Пүрв Дорж, 1993 оны залуучуудын улсын аварга, Левийн бүх хотын 3 оны шидэлтийн аварга Баярхөө, Монгол Улсын шишэбагийн ахлагч, Дэдлигийн 5 удаагийн аварга, 2022 оны Левийн тэргүүн тоглогч Билгүүн, Спортын мастер, Дэдлигийн хүрд медалт Отгон Жаргал, 2021-2022 оны Дэдлигийн Rising Star-ийн MVP, 2023-2024 оны All-Star Тулуй, 2024 оны Дэдлигийн аварга 3-3-ийн Азийн аваргын хүрд медалт Дэдлигийн шилдэг залуу тоглогч Азбаяр, Спортын мастер Отгэрэл. Оюутны лигийн хүрд медалт Болдуатар. Спортын мастер Бумирдин. Спортын дэд мастер Нимринчин. UFC All-Star багийн эсрэг үндэсний дэдлигийн 8 удаагийн аварга Хасим Хүлгүүд, 2 багийн галгарсан тоглолтыг UG Arena-д анги хамт олон найз нөхдөөрөө иргэн нэгдэж бахархал дурсамжаа сэргээн 100 жилийн түүхэнд анх удаа зохион байгуулж буй Entertainment Show аргамжинд та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Hold me down, so give me the crown. We're not the same, we're not the same. They ain't got us running through these veins. Make way for the champ. You are our honor.